Hi Mongolia, we are from Singapore. Domesticated girl, that's all you ask of me. Darling, it is no joke. We are watching Umbrella. With eyes wide open, my body is craving. So feed the hungry. Тэнд өрсөлдөгч нарын хүчтэй байлаа. Бид нар хамтдаа бүжиглээд нилээд хугацаа өнгөрүүлж байна. Ив найрамдалтай, ийм сайхан хамтлаг байгуулж чадсан яг ихч дүүс шиг байдаг. Бид нар 5 жил илүү бүжиглж байгаа. Зарим нь бол 2 жил болж байгаа. Миний бодлоор энэ этгээг маш гоё, ирч хүчтэй, мэрэгжлийн өндөр төвшөнд гоё үзүүлэлттэй бүжиглсэн гэж бодож байна. Монголыг би хувтас болон хоол хүнсээр нь сонсч байсан. Монголын оролцогч бүтээлч бас далавч нь үнэхээр гоё.